Сайн байцгаана залуусаа. Ингээд бидээс эхлэн нэвтрүүлгийг эхлэж байна. Бид ертөнцөө эзнийг өөрсдийнхөө амьдралд янз бүрээр алдаршуулдаг үлээ. Бид магтан дуулж, бие биентэй ертөнцөө эзэн бидний амьдралд хийж өгсөн гайхамшигтай сайн сайхан зүйлийг хамтдаа нэг нэгдээ гэрчлэн ярьдаг үлээ. Тэгвэл магтаалын нэгэн чухал хэсэг байдаг. Энэ бол магтаалын бүжиг юм. Тэгэхээр энэ удаагийн дугаард бид халлууя цоглааны магтаалын бүжигийнхэнтэй уулзсан юм. Ингээд халлууя цоглааны магтаалын бүжигийнхэнтэй уулзцгаая. За ингээд энэ удаагийн дугаарт бид халлууя чуулганы магтаалын хэсгийг хамтаа уулзаад байна. Ингээд та өөрсдөө танилцуулаач. 2005 оны 10 сарын 23-нд анх үүсчихсэн. Тэгээд одоо 4 жил болж байна. Тэгээд одоогийн байдлаар 12 охинтой бүжиг магтаалын хэсгийг аваад удирдах явж байна. Одоо нэг анх 6 хүнтэй хэлсэн гэж байна шүү дээ. Та хэдээс яг анхны тэр 6-гийн ки цоогийн нэг нь хитэн байна. А за. Анх үйлчлэхээр чамд ямар гэсэн? Анх яг үйлчлэхээр ингээд яг юугаа ч мэдэхгүйгээс тийм болохоор чи ингээд жоохон хэцүү. Тэгэл ингээд мэдээж залбираад бүх миний энэ авьяа чадрыг өгөөч гэсний дүнд тэгээд одоо тэг ямар ч юм бүжиг үйлчлэлтэй үйлчлэлтэй. Тэгээд мэдээж хэцүү байлгүй яах вэ? Бүжиг гэдэг чинь амархан зүйл биш. Үнэхээр би бурхныг байрлуулахын тулд энэ үйлчлэлийг хийдэг. Харж байгаа итгэгч нараа гэсэн биднийг хараад уран зэрэг аваад ивэл авдаг. Би бүжигч юм биш юм бэ гэдэг өөрөө голж исэн. Юугаарч зөрөлдөхгүй тэр амар хайрласан байгаа юм уу? Үнэхээр үйлчлэлээрээ дамжуулаад тэр хүн өөрөө амьдэрдэг. Нийтлэг нь амьдч чухал энд үйлчлэл хийх юм тулд. Миний хувьд болохоор 2006 оноос үйлчлэлж эхэлсэн. Тэгээд 6 охин дээр нэмэгдээд ороод тэгээд анх үйлчлэл энэ авч явахдаа ч гэсэн үнэхээр эзний ивэл байсан болохоор тийм ээ. Үнэхээр тэр ивэлд талархаад үнэхээр үйлчлэхийг хүссэн. Яг ингээд мэрэгчлийн үн шиг мэдээж байхгүй шүү дээ, тийм ээ. Тэг яг үнэхээр хэцүү зүйл тулгараад чадахгүй зүйл тохиолдох бүрт залбирч исэн. Залбирлаараа яг ингээд босч байгаагаа ч гэсэн би өөрөө мэдэрчээсэн. Тэгээд үнэхээр бурхандаа маш их талархдаг. Мэдээж анх ингээд орж ирэхэд бол амар хэцүү. Тэгэл одоо бүжгээ ингээд хийж чадахгүй. Угаас эднэр чинь эднэртэйгээ нэгтгэж ихэндээ ол их амир хэцээсэн л да. Тэгээд яг бүжгээ хийж чадахгүй хөдөлгөөнүүдээ ч гэсэн амир дутуу игээл тэгээд бүжгээ яаж хийх юм мэдгүй. Хэцээ зүйлүүд байсан. Тэгээд гэтээ тэр бүхэнд бурхан надтай хамт байсан болохоор би тэр бүдгийг үнэхээр таван тулж чадсан. Тэр жагач анхны зургийг нэгтэй. Анхны зургийг. Тэр анх үйлчлэж эхлэхэд юу нэг яг чи одоо магтаалын дуу дуусах нэг бондоо тий. А бүжиглэхийг яагаад бас үйлчлэхээ сонгосон бэ? Яг сонгох гэж нөгөө яасахгүй намайг болохоор ингээд бүжиг үйлчлэлд үйлчлэрээгээд яг магтандаа орсон гэж хэлсэн байхгүй юу? Тэгээ яг тэр үед яг бүжиг үйлчлэл маань яг бас яг тэр үед бүрдэж эхэлчихсэн. Тэгээд ихтэй яг ингээд шүн налуу уцтаад ингээд чи маргааш ирээд бэлтгэл суугаараа ингээд магтандаа орсон шүү гэд хэлсэн байхгүй юу? Тэгээд би шүнжэнгөө бодож хансан л да. Яах ч юм бол би тэгээд урд нь л хөдөлгөөд байсан байхгүй юу? Тэгээд яах ч юм бол надаар яах ч юм. Тэгээд ирсэн чинь ингээд бүжиг үйлчлэлд орсон гэдгийгсэн байхгүй. Тэгээд яг тэр үед болохоор сэргэн мандалтын цуглаан болчихсон. Тэгээд яг 2 хоног бэлтгэл хийгээд бас ингээд цуг гарахаар алж байгаа байхгүй юу. Тэгээд яг 2 хоног бэлтгэл хийгээд яг энэ дээр гарчсан. Яг бүжиг үйлчлэл маань дуунаасаа юунаас өөр бэ гэх юм бол яг байгаа бүхэл зүрстлээ зориул бүжиглэлтэйгээ гараал өөр. Яг эзэнд эзний өмнө яг бүжиглэж байна тий. Яг тэр бүжгээр дамжуулаад хамаг зүйлс маань гарч байгаа шүү дээ. Дуугаар бол үгээр, аяар, байгаа байдлаараа зүрстлэлээр гарч байгаа л бүжигчтэй яг муу айдл. Яг бүхэл үүдлэрээ яг эсний чин зүрстлээсээ магтах тэр зүйлсээрээ л өөр. Та нар үйлчлэлийн чинь тухай ярилцлаа. Хэд өдөр ирээд, хэдэн удаа бэлдээд. А тэгээд бүтэн сая өдөр болгон яг магтан дунд дээр гарч үйлчлэлтэн тий. 2 дахь өдөр, 5 дахь өдөр бэлддэг. Тэгээд манай ортод маань бүтэн сая өдөр болохоор 11 цагаас өндөртөл өрөгдөг байгаа. Тэгээд 2-7 өнгө бэлдээл. Аха. Та нар яг энэ бүжгийн багаар хичнээн
хүмүүс гэдэг нь таны одоо энэ цуглааны гэж юм байна. Дандаа хөтөл. Залуучууд гэдэг үү? Залуучууд яа гэдэг? Хөтөл дандаа тийм яаж чадлаа. Эрэхтэй эрэхтэй. Эрэхтэй байдаг л да. Одоо амжилтсан залуучууд эрэхтэй. Аа, дан маань гэсэн бас. Эхлээд үйлчлэлийн хөгжилтэй явдлаасаа ярь тий. Ярь тий. Үйлчлж байгаа энэ хөгжилтэй юм явдлууд хэр болж байна? Тэгэл бүжгэлж байхад үгүй сэтгэл алдхаас одоо шишг мишг суврах хэрэгтэй. Хата тоон хөгжилтэй юмч зөндөө л агалтай. Тэгээд ялангуяа ингээд сэргэлтийн үеэр ч юм уу баярын үеэр бид нэр ингээд хувцас айгу олон солидог байхгүй юу? Тэгэл тэр үед чи ингээл бүгдээр ингээл яар сандрал цай хайлах хурдан хурдан ингээл маш хурдан ингээл гарч ирээл хувцас солиход ингээл хувцаа дутуу өмсөод гарцсан ч юм уу тий. Монгол готлоо өмсөөгөө ч юм уу бүс нь ахгүй ч юм уу усныхаа тор нь унчдаг. Маш их тийм асуудал гардаг ихгүй. Тэгээ заримдаа нөгөө нэг өмд мөмдө ингээл дутуу цахалгаанда дутуу хувцлаа гарч гарч яг нөгөө бүжгэлж байгаа үед ингээл нөгөө нэг хувц өмд мөмд ингээл шувцгаа тэнгуүцтэй бүжгийнхаа үед гэлс ингээл гараа артаа оруулаад баг бүжгийнхаа хөдөлгөөнөө оруулаад тэгээл хувцаа янзлал тэгээл явчихдаг л да. Тэгээ октоттойгоо ер нь маш хөвгчлэлтэй байдгүй гэдэгтэй. Хоосоод ингээд зөксөжсэн шүү дээ тий. Тэгээд нөгөө юу хамгийн гол нь ингээд бүгд нэг нэг мэдрэх ёстой шүү дээ тий. Тэгээд ингээд энэ дэр ингээд ийшээ ингээд харсан байлаа гэж ингээд би яг ингээд харсан. Тэгээд яг миний энэ чинь нэг охин байсан аахгүй юу. Тэгээд ингээд би тэрнийг анхаарал амжихгүй яг хамгийн сүүлийн под ингээд хараалсан. Чир үс хөдлөхгүй байсан аахгүй. Тэгээд ингээд амар удаан под аваад би бүр гахаад ямар амар уддтив бай гэсэн. Гил ингээд харсч бүгдээ игнэ загссан. Ганцаар ингээд үлдсэн. Амар ингээд гүччихэл ингээд ганцаар ингээд зогсон чи хүмүүс инээгээд жаард эсэ охин болохоор нэг анзаардаг. Би нөө урд байсан болохоор ингээд ганцаар ингээд зогсоол исэн хүн баг 3 4 мөнгө зогсон баха. Тэр амар юм. Хайд өөртөө хувцас яадаг гэж сургадулсан. Тэгэхээр энэ хаа нэг хувцас байгаа. Тэгээд тэгтийн бүжиг айгүй олон хувцастай. Тэгээд түр орж ирээд анзаарлалтай. Оролцож бай. Айгүй олон хувцас. Тэгээд өөх гэж яасан гоё ингээд энэ шууд нүдэн тасаа тэгээд бас бүжгийн үйлчилж юм бас хувцас бащ нэлийн жигдэг хэрэгтэй. Тэгээд хувцаудаа та нар өөртөө ойд гэсэн энэ талаар. Хувцсан талаар болохоор бас л зэлбэрэн л да. Бүтээрээ анх мэдээж зүгээр л шууд болно гэж байхгүй шүү дээ. Тэгээд айгүй олон хувцастэй. Төрөл төрөл одоо 13 4 байх шиг палаж нь 13 4 байх шиг. 13 4. Тий. 14 л байна. Сая сүүлийн Крисмсээр хамгийн сүүлд гисэн. Тэгээ үйл ажиллагаанд бас бүжиг болон онцлог. Тий, онцлог шинж агуулагдсан. Багтаа хийсэн. Сайтас ойдгүй юм уу? Ойдгүй хүмүүс бүгдээрээ ямарчсан байна. Ямарчсан ойдгүй байсан хүмүүс одоо ойдгүй болсон байгаа. Бүгдээрээ чадахгүй, би чадахгүй шүү дээ цингээх чиг хэлдэг гэсэн. Тэгээд ой хоо бүгдээрээ ойж сурья. Бүгдээрээ эсгэе хамтраад Христэнцээ нэгдүүлдэг. Тэрсэн зээзийн бүгдээр зүйл дамжуулаад би нэг хайрлах бас ингээд бүх зүйлээр харуулхад нэгдэж аюух чадсан. Үнээр би бурхны байрлуулахын тулд энэ үйлчлэл хийдэг. Харж байгаа итгэгч нараан гэсэн биднийг хараад уран зориг аваад ивэл авдаг. Би бүжгч юм биш юм бэ? Гэ би өөрөө голжсэн. Юугаар ч зөрөлдөхгүй тэр амар хайрласан байгаа ч юм уу. Үнээр үйлчлэлээрээ дамжуулаад тэр хүн өөрөө амьдэрдэг. Нийтлэн амьдч хол энд үйлчлэл хийхэд тулд. Ер нь та нарууд бүжгийч нь хин дэгэлж ер нь яг дуу болгон дээр яг бүжгийч нь өөр өөрөөр дэгэлж байгаа шүү дээ. Тэр хин дэгэлдэг вэ? Яг утга санаа өөр их ингээд дууга аяа сонсон утга их бодตก л та. Энэ дээр дэ яаж тавих уу? Ингүүл яах уу? Охтуудтай зохицуулна. Тэгээ бас бид нар чинь мэрэгжлийн талаасаа биш болохоор бас дутмүүс бол олон зүйл байдаг. Тэр зүйлээрээ бас эн дээр ингээ тохиромтой айгүй мэрэгчлийн талын зарим их гарч ирнэ. Тэгээл охтууд манд зарим хүлээж авдгуудын охтууд нь энийг ингээд хийгээд өгөн штэ надаа гэж заримдаа жоохон тийм юу зүйл гардаг л да. Тэгээд яг ингээл төгс юм шиг заримдаа тэднийг бас нэг жоохон тийм тал байдаг. Тэгтээ бас илүү гоё хийчих юмсан тий хөдөлгөөний болоо тийм хувц хийх юмсан гэдэг бүртээ баян л бодоостаа
автобусын дунаан суугаа явж хатаж сайнх боцдог байгаа. Аа бүжгээ дэглэхээс гадна бас бүтэн дээр бүжгийн дуу үзүүлэх найруулга гэдэг нь бас давхар. Тий, найруулга тий. Яаж хийх вэ? Оролт гаралт нь төгсгөл өрнөл нь яаж байх вэ? Тий. Тэгээ голцоо сүлүүд болохоро арди. Манай монголчууд ардын талаа их мундаг штэ. Тэгээд ардын бүжиг, магтны хүн дээр ардын бүжиг дэлхийч жирнэ гэдэг. Тэр аягүй сүйлүүд аягүй эргээ тарахад үнэхээр гоё осон ч юм шиг. Яг тэр үгэндээ ч ингээл яг дэлхийч жирнэ гэхэрэг ингэдэг байхгүй тийм. Тэрнтэй яг ингээл ингэхэр яг дэлхийч